Ер нь Монголын өглөө орон нутгаас эхэлдэгтэй адил энэ Монголын одоо сайн сайхан бүхэн орон нутгаас эхэлж байгаас гэж бид үргэлж бэлгшиж явдаг. Тэгээ энэ онны одоо түүхэн үйл явдал бол энэ Алхын голын дайны ялтын 80 жилийн ой байсан. Тэгэд энэ ой бол одоо Орос Монгол хоёр орны ард түмний найрамдал харилцааг бэхжүүлэхэд ихээхэн чухал одоо үүрэгтэй юм одоо томоохон олон улсын шин чанартай арга хэмжээ болсон. Тэгэд энэ арга хэмжээг тохиолдуулж зохион байгуулсан энэ одоо нэр хүндтэй том уралдаанд манай орон нутгийн маань Эрэнцэг нутгийн маань одоо хоёр охин ийм үн дээр одоо амжилт үзүүлж гран при болон тусгай шагналыг одоо амжилт үзүүлсэнд Дорн тамгийн хүүхдийн төлөө зөвлөлийн нэрийн өмнөөс үнэхээр чин сэтгэлээсээ одоо халуун талархал илэрхийлж байна. Энэ хоёр одоо орны найрамдал харилцааг бэхжүүлэх, хөрш орныхоо одоо хэл соёлыг суралцах, гадаад одоо соёл зан заншлыг одоо судлах, тэгээд энэ дуугаар дамжуулж одоо урддаг гоо зүүн мэдлэг олж авахд үеийн одоо болон одоо дараагийн дүүнэртэй их одоо үлгэр дуурайл үзүүлж байгаад бид маш их баярлж байгаа.